Тэрэн бүндэд ард иргэдээ та бүхний энэ үдшийн гэгэн амгалан айлтгая. Удахгүй 2011 он гарах гэж байна. Бас бидний хамтын төвх болсон 2010 он улирн одноо. Шилэрэн шовторч буй 2010 оны улмөр тодхон байна. 2010 он Монгол төмний шин сонголт ардчилсан хувьсгалын 20 жилийн оогоор өнгөө нэмсэн он байлаа. Өнгөрсөн жилүүдийн олд амжилт бол Монголын ард түмний бүтээсэн нийтлэг үнэт зүйл юм. Монголын алдар суу дэлхийд улам сайнаар дуурсан үлдэж байна. 2010 онд олон монгол хүн улс орныхоо нэрийг сайнаар гаргаж чадлаа. Олон олон шинэ бүтээн байгуулалтууд өрнөлөө. Монголчуудын амьдрал хөгжил төв нэмрээ оруулах шинэ боломжууд нээгдлээ. Монголын чөлөөт иргэд, айл өрх, хөдөлмөрч хамт олон үйлдвэрлэгчид, уран бүтээлчид, урлаг спортынхан олон гайхамшигт амжилт бахархлыг бүтээж чадлаа. Монголын ард түмний бүтээсэн уламжлалт соёл, зан үйл дэлхийн дансанд нэмэгдэн бүртгэгдлээ. Монгол улс хүн амаа эд хөрөнгөө тоолж бүртгэлжүүллээ. Монголын төр, иргэдийнхээ эрх, эрх чөлөөт байдалд улам хүндэтгэлтэй ханддаг боллоо. Иргэд орон нутагт эрх мэдэл шилжүүлэх, байгаль дэлхийд ээлтэй хандах тухай яриа эхнээсээ ажил хэрэг болж эхэллээ. Монгол хүн бүр эрхэндээ эд баялагтай эзэн байх зүй ёсны шаардлага мэдрэмж улам бүр нэмэгдэж байна. Иргэн бүр эх орныхоо баялгаас хөв хүртэх, баялгаа хамтарч бүтээн арвижуулах үйл хэрэг бодтой эхэллээ. Тэр бий болж байгаа боломжийг архинд биш, хямд зугаа цэнгэлд биш, харин амьдрал ахуйгаа дээшлүүлэхэд бодит үйлдвэрлэл бүтээмжид зарцуулахыг иргэдээсээ би хүсэж байна. Асуудлын гол нь мөнгийг авахтаа биш, зарцуулахтаа, түүнийг арвижуулахад эд баялаг бүтээх эх үүсвэр бий болоход л байдаг. Иргэн таны ухаалаг шийдлээс өөрийнт нь болон гэр бүл, өөр дотны тань амьдрал, ахуй, улс орны хөгжил дэвшил бүхэлдээ хамаарна. 2010 он бас их сургамжийг бидэнд үлдээж байна. Хариуцлагагүй, хяналтгүй, шударга ус байдалд хэмжээ хязгаар байх ёстой. Үүнийг 2010 он бидэнд хангалттай сануулсан. Өнгөрөгч өвөл хавар бидэнд хатуухан өнгөрлөө. Байгалийн хатуугаас ч, амьдралын хатуугаас ч бид авах сургамж авч, алдаа дутагдлаа засаж, ололт амжилтаа тэтгэж урагшлах ёстой. Гарч буй 2011 он монголчуудын амьдралд өөдрөг өнг нэмсэн жил байна гэдэгт итгэж байна. 2011 он бол түүхт ойнууд тохиох гүн хүндэтгэл, бахархал бэлгэдлийн жил юм аа. Монгол төмөн мянга мянганаар тоологдох төрт ёсныхоо болон зуун зуунд дамжсан эрхчлөө тусгаар тогтнолынхоо их ойнуудтай золгож байна. Түүхийн сайн ч муун ч бидний багш болдог. Их түүх бүтээсэн ард түмэн бас их түүхийг бүтээж чадна. Өнөөдөр ч түүх бүтэж байна. Маргааш ч Монголын бахархал түүх үргэлжлэн бүтэх болно. Эх онд Монголын ард түмэн саар бүхнээсээ ангиж ирч сайн бүхнлүү тэмүүлсэн он болосоо гэж би хүсэж байна. Газар бүр шинэ бүтээн байгуулалт, шинэ санаачлага өрнөж, Монгол хүмүүрийн амьдрал өөдлөн дэвжихийг хүсэж байна. Ийм боломж монголчуудад бий. Азай буур лахамдуудаа алаг бяцхан өрстэй Монгол гэдэг нэгэн айлын нийт аав ээж, ах дүү, охид хөвгүүдтэй ирж байгаа шинэ оны минь хүргэе. Хоёр оны цаг дээр шинэ хүн өлгийдэж байгаа эх баригчдад, ээлжийн ажилтаа байгаа хүн бүрт, газар газар алав хааж байгаа цэрэг дайчдаа шинэ оны минь хүргэе. Малчид тарайланчид, багш эмч, ажилчид, төрийн түшээд, оюутан залуус, гадаад дотоод хаанч бай шинэ оноо өгтөж байгаа нийт иргэддээ шинэ оны мэнд хүргэе. Амьдралын хүнд хүчрээс шалтгаалan шинэ оноо сэтгэл хангалуун өгтөж чадахгүй байгаа хүмүүст шинэ жилийн гал халуун мэнд дэвшүүлж сайн сайхныг хүсэн ерөөё. Өөрийн улс орон байгууллага төлөөлөн манай оронд ажиллаж амьдарч байгаа дэлхийн олон орны иргэдэд манай улсыг дэмжин тусалж
хамтран ажиллагч нийт хүмүүст шинэ оны нөхөрсөг халуун мэнд хүргэе. Та бүхнийг эдэний дээж сүүгээ барихыг хүсье. Эдэний дээж цай ундаага гартаа авна уу. Бие биенийхээ халуун гарыг атгаж, догдлон цохлох зүрхнийхээ чимээг сонсож, бие биендээ сайхан өрөөл хэлж, хайр талархлаа илэрхийлж, шинэ оны мэнд дэвшүүлэхийг хүсье. Шинэ оноо эрүүл, аз жаргалтай, сайн өрөөл дүүрэн өгтхийг та бүхнээс хүсье. Миний Монгол мөнхөд орших болтугай. Ард түмэндээ шинэ оны мэнд хүргэе. Баяр хүргэе.